9 сарын 1-нд танхим болон танхим бус сургалт эхэлсэн. За ингээд сая манай нийслэлийн боловсролын газрын удирдлага манай яамны газрын дарга нарын өгж байгаа мэдээллээр бол ямар ч байсан бидний гол тавьж байгаа зорилго бол сургуулийг дахиж хаахгүй гэдэг юм зорилго тавьж байгаа. Нэгэнт нээсэн бол ерөөсөө сургуулийг дахиж хаахгүй. За тэгэхээр энэ дээр хэд хэдэн үндэслэл байгаа. Сургууль хаахгүй байх хэд хэдэн үндэслэл байгаа. Нэгдүгээрт нь 9 сарын 1-нд бид нар хичээл эхлүүлэхдээ бас мэрэгжлийн улсын онцгой комисс за эрдэмтдийн шинжээчдийн баг ажиллуулж ер нь 9 сарын 1-нд хичээл эхэлчихэд одоо ямар эрсдлүүд гарах вэ гэдэг ийм тооцоолуудыг бид нар хийсэн. За ингээд ямар ч байсан одоо ингээд 12-аас 17 насны хүүхдүүдийн 2 дугаар тундаа вакцины хамрагдлт бол 90 орчим хувь байгаа. За ингээд манай багш нарын бараг 80 гаруй 85 6 хувь нь 2 дугаар тундаа хамрагдсан. За өнгөрсөн 7 хоногт эрүүл мэндийн сайдын тушаал гарч манай багш сургуулийн өмнөх боловсролын ажилтны 3 дахь тундаа хамруулах одоо энэ ажлуудыг эхлүүлсэн байгаа. За ийм учраас бол цаашдаа ингээд энэ сургуулийн орчноос халдвар авах тохиолдлууд их тогтмол байна. Ямар ч үс өсөөгүй. Нийт одоо халдвар авсан хүүхдүүдийн хувь хэмжээ бол энэ 9 сарын 1-нд 19 хувь байсан бол одоо 27 хоног хичээл хийснээр дараа бол энэ хувь өсөөгүй 19 хувь байгаа. За ер нь бол хүүхдүүд хаанаас халдвар авах гэв нөхөр бараг 70 орчим хувь нь ингээд гэрүүлийнхээ орчноос халдвар авах гэдэг. Сургуулиас биш гэрүүлийнхээ орчноос халдвар авах байна гэдэг ийм дүгнэлтүүд төрж байгаа учраас бид нар цаашдаа энэ сургалтынхаа үйл ажиллагаа танхим болон танхим бус гэдэг хэлбэрээр үргэлжлүүлнэ. Нэгдүгээрт. За хоёрдугаарт халдвар хамгаалтын дэглэмээ баримтлаад одоо халдварын тохиолдлууд буурах юм бол бид нар энэ 5-9 гэсэн тоог нэмнэ. Танхимаар хичээллэх одоо өдрүүдийнхэн тоог үе шаттайгаар нэгдүгээрт нэмэх ийм бодлогуудыг барьж ажиллана гэж байна. Энэ жилийн хичээлийн шинжилгээний онцлогтой зүйл бол энэ үдийн хоолын асуудал юм. Энэ үдийн хоол болсноор өнөөдөр сургууль цэцэрлэгүүд дээр сургуулиуд дээр одоо маш их том эрсдлийг дагуулж байна. Та нар энэ ковидын үед ядахтай энэ үдийн хоолоо түр зогсоосч болдгоо юм уу гэсэн ийм зүйлүүд ирж байгаа учраас магадгүй бид нар одоо ингээд энэ судалгаануудыг бас ажлын хэсэг байгуулж ажиллая гэж бодож байна. Тэгэхээр үнэхээр яг үдийн хоолноос болоод ямар нэгэн тийм халдварууд нэмэгдэх тохиолдлууд бол магадгүй түр хугацаанд ч гэсэн бид нар үдийн цай үдийн хоолыг бол түр хугацаанд хойшлуулах тийм эрсдэл үүсвэл гэж тооцоолж байна.